Маргаашнаас эхлээд vlog тай. Аль. Бүтэлтэй юм шиг бүтэлгүй юм шиг. Тэгээд яг ороод зургаа өлгөх гэсэн чинь жижүүр ах нь өлгүүлсэнгүй. Орой болчихсон байна гээд дуугарлаа. Тэгээд ингэж л таарлаа да цав. За, гадаа зургаа өлгөх гэж байна. Гадаа гарснаа болохоор. За, ингээд ерөнхийдөө зурагнуудаа өөрөө өлгөж өглөө. Тэрэрээ. Юу бэ юм? Өнөөдөр тэгэхдээ гайгүй дулаахан байна. За, ингээд орцгооё. Үсээ янзлуулнаа. За, ингээд орохоор ингээд энэ зал нь Скотт тусал. За, ингээд үзэсгэлэнгийнхаа зурагнуудыг өлгөчихсөн байна. Ирж үзэж амжаагүй хүмүүс дараа нь ингээд vlog болоод гоё харуулнаа. Урилгыг хүлээн аваад хүрсэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэж байна. За, ингээд манай найз залуу төгөлдөр маань, бидний төгөлдөр маань. Баярлалаа. Баярлалаа. За, энэ ингээд хэлэлцэн ирсэн та бүхэндээ их баярлалаа. Ингээ анхныхаа үзэсгэлэнг гаргаад ингээд хичээл ингээд байсан. За, байгаа. Анх ингээд видео зурж байгаа хийжсэн. Тэгээ одоо ингээд үзэсгэлэнгээ гаргасан чинь олон зураг бас яа дараа харсан чинь өсөж тэжээд хөгжсөн аймар гоё сэтгэл аймар. За, баяр хүргье. Баярлалаа. Сайн байцгаана уу? Түүки Illustration-ийн анхны үзэсгэлэн дээр ирсэн. Та хэдийн сэтгэгдэл сонсъё. За, сэтгэгдэл ямар байна? Өндөр байна. За, анхны ингээд үзэсгэлэн маань гарч ийн тий. А орчин үеийн үнэхээр өнгөлөг зурагнуудыг ингээ агуулсан. Таны хувьд ингээд бэрийгээ ингээд амжилттай явж байгааг харахад үнэхээр сайхан байна уу? Оо, 100% дэмжиж байгаа. За, дэмжиж байгаа. А Төгөлдөр маань бас анх брэндээ гаргаж байхад хадам аав ээж хоёр нь үнэхээр их тусалтай үзүүлнэ гэж маш их ярьдаг. Та хоёр ч гэсэн үнэхээр өнөөдөр энэ өндөрлөгт хүрснийг харахад сайхан байгаа хаа. За, таны хувьд сэтгэгдэл ямар вэ? Хүүхдүүд нь сайн сайхан яваад бид нар гол хүсэж мөрөөдөж байгаа юм чинь тэр шиг. За, баярлалаа. За, ингээд Төгөлдрийн маань аав ээж хоёр ирсэн байна. За, ингээ ааваас нь сэтгэгдэл сонсъё. За. Сайхан байна сайхан. Том охин маань анхны үзэсгэлэн гаргалаа. Сэтгэл өндөр. За. Охиныхоо цаашдын уран бүтээл өндрөөс өндөр амжилт хүсэн ерөөе. За, үнэхээр их баярлалаа. Мэдээж аав ээж хоёр нь бол үнэхээр байнга ард нь зогсож байдаг тийм ээ. Хамгийн их дэмждэг хүмүүсийн нэг. За, ээжээс нь сэтгэгдэл сонсъё. Том охиныхоо эдийн зэрэгтэй ийм амжилтанд хүрсэнд маш их баярладаг. Миний хамгийн дотны баруун гарын туслагч. Одоо бараг миний бараг багш болох ч шиг байна. За, өнөөдөр таны сэтгэгдэл ямар байна? Өө, сайхнаар барах одоо миний хүүгийн бүтээлч мундаг бэртээ болсон бөөн бахархал байна минь. За, сайн байна уу? За, төгөлдрийн маань. Эмээ сууж байна. За, өнөөдөр танд энэ үзэсгэлэн үзээд ямархуу сэтгэл төрөв? Сэтгэл маш өндөр байна. Миний зөө охин ер нь Монгол тэдгийг дэлхийд гайхуулсан уран бүтээл гаргах байх аа гэж би эмээ бодож байна. За, тэгээд гэр дүүрэн хайрын жаргалтай, өвөр дүүрийн үрийн жаргалтай байцгаагаарай. За, үнэхээр их баярлалаа. Үнэхээр гоё сайхан ерөөл хэллээ. За, сайн байна уу? Сайн байна уу? За, төгөлдрийн маань аавын хамгийн бага дүү байгаа. За, таны өнөөдрийн сэтгэгдэл ямархуу байна? За, өнөөдөр Төгөлдөр анхны үзэсгэлэн дээр ирсэн чинь маш их баяртай. Хүн одоо юу гэдэг өөрийнхөө уран бүтээлийг хүмүүст түгээж, дээрэс нь ингээд хүн болгонд хайрыг илчилж байгаарай гэж хүсье. Энэ удаа үзэсгэлэн гарч бол удахгүй өөрийн гэсэн галерейтай болно итгэл дүүрэн байна. Тэгээд цаашдах нь уран бүтээлд нь улам их амжилт хүсье. За, таны хувьд бас одоогийн Монголын нийгмийн одоо амжилттай яваа нийгмийн салбарын үнэхээр их том төлөөлөл гэж би одоо боддог. За, тэгэхээр одоо ингээд төгөлдрийн маань зурагнууд ихэвчлэн нөгөө нэг Монгол одоо өрхүүд рүү, хүүхэд рүү чиглэсэн байдаг. За, энэ дээр та одоо нэг нэмж зөвлөх тийм зөвлөгөө одоо юу вэ? Ер нь бол Монголын нийгмийн өнцгөөс нь хараад үзэх юм бол хамгийн түрүүнд Монгол гэр бүл гэж хамгийн чухал зүйл байна. Тэгэхээр төгөлдрийн маань одоо гаргаж байгаа уран бүтээл маань ихэвчлэн аз жаргалтай гэр бүл, гэр бүлийн зөв хүмүүжил, гэр бүлийн хайр дээр тулгуурлан аз жаргал улам бий болдог. Энэ одоо шинэ одоо нийгэм түр төрхийг гаргаж өгч байгаа бол чухал гэж бодож байна. Ер нь бол залуу хүн болгон өөрийн гэсэн одоо хүсэл мөрөөдөл, тэмүүлэлтэй байх ёстой. Тэр тэмүүлэл бүхэн аливаа бүхний амжилтыг авчирч өгдөг. Тэгэхээр залуу хүн болгон бас манай төгөлдрөөс манай суралцаад улам их өөрийнхөө одоо хүсэл тэмүүллийг одоо юу гэдэг өөрийнхөө зоригдол болгоод энэ нийгэмдээ улам их одоо шинэ гэгээлэг өнгө төрхийг авчраасай гэж бодож байна. За, баяр хүргэе төгөлдөртөө. Тэгээд ингээд үзэсгэлэн гаргаж байгаа. Анхных нь үзэсгэлэн гаргаж байгаа. Тэгээд цаашдаа олон үзэсгэлэн гаргаарай. Тэгээд жил болгон үзэсгэлэн гаргаад сүүлдээ бүр өөрийн гэсэн үзэсгэлэн юутай болоорой гэж хүсье дээ. За, баярлалаа. Сайн байна уу. За, өнөөдөр ингээд Түг illustration маань ингээд тантай ингээд хамтарч ингээд энэхүү сайхан үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм байна. За, тэгээ хамтарч ажиллаж байгаа хүний хувьд танд одоо хэлэх одоо сэтгэгдэл юу байна вэ? Маш өндөр байна. Түгийн маань саналаа тий бид нар тавьсан саналыг хүлээж аваад ингээд бас үзэсгэлэнгээ гаргаж байгаа маш баярлж байна. Өөрт нь ч гэсэн амжилт хүсье. Жижиг кофе шопын зүгээс. За, маш их баярлалаа. Үнэхээр ингээд залуу уран бүтээлчдийг ингээд дэмжиж ажиллаж байгаа одоо залуу үеийн төлөөлөл болсон. Миний хувьд бол үнэхээр их таны танаар бахархаж байна. Баярлалаа. Тийм. Ер нь бол манай жижиг кофе шоп маань уран бүтээлчдийг ерөнхийдөө түлхүү дэмждэг байгаа. Манай дээрээс одоо хүрч ирээд үзэсгэлэнгээ бас гаргаж болно шүү. Бидэнтэй бас холбогдож болно гэсэн үг шүү. За, маш их баярлалаа..